Сайн байцгаана уу хүмүүс зөвчтэй зуны дэлгэр цаг зуны налгар сайхан өдрүүд үргэлжилж байгаа энэ цаг мөчид Эрдэнтийн үзэгчтэй хүрдэг хин хин бие арслахын нэвтрүүлэг маань ээлж дугаараа Эрдэнтийн 40 жилийн түүхтэй хамтдаа хүрх гэж байгаа да төлөө их баяртай байна. Ингээ туу удахгүй Эрдэнтчүүд бид үндэсний их баяр наадмаа Эрдэнэ дотын хоон түүх 40 жилийн ойтой хамтдахан тэмдэглэж байгаа энэ торгон мөчид торгон агшинд нэвтрүүлгийнхаа хойморт би нэгэн хүндтэй хүнийг урьсан байна. За Эрдэнэ хотын анхдагч нараараа бид нар өнөөдөр бол бахархан дуурсаж байгаа энэ цаг үеийг бас энэ хүнтэй хамт дурсан санж дуурсан одоо үлдэхгүйгээр одоо болохгүй юм одоо хүндтэй хүн гэж хэлж болно. Танд бас эрдэнтчүүдийнхээ өмнөөс энэ цаг мөчийн мэндий хүргэе. Урилгын маань хүлээ авч хүрэлцэн ирсэнд баярлаа. Баярлаа. Надад халтрын тогтогдлоо гэдэг. Би 1974 оны 10 сарын 6-нд Эрдэнэ дөрөв нэлээд Эрдэнэтд ирсэн. Тэр үед 56 залуучууд 2 пас автобустай Эрдэнэтд ир зорж ирж байлаа. Нэг орой нэг их гэрлэгээ болсон. Нэг сайхан газар хот хүрээнд л ирж ирсэн. Тэгээд өглөө нь бид нар бүгд эрэ уусаад харахад Эрдэнэ татын маань зогсон байвал дөнгөж эхэлж ирсэн Бромбаз гэдэг эхлээд. Тэгээд бид нар ч одоо ажил амьдралаа энд л эхлүүлэх гэж явсан залуучууд маань тэгэл эдөнгийн дараанаас ажиллаа хуваарлж аваад Тэгээ бид нар ч одоо форум бааз гэж энэ доор байдаг үйлдвэр бааз л да. Харин үйлдвэр бааз одоо сандагийн туслах сэлэсрээ баригадад очиж ажиллаж ажлын гараг эхэлж байлаа Эрдэнэтэд. Тэгээд одоо тэрнээс хойш нь мар жилшгүй ажиллаж байгаа. Тэр үеийн залуучууд зэн одоо нэг хойшоо нэг үйлдвэр нэг Эрдэнэт үйлдвэр байгуулах гал одоо ер нь их залуучууд их шигшэл хойшоо курс сургалт явна мэрэгжилтэй болгоно боловсон хүчнтэй мэрэгжилтэй болгоно гэж. Ингээд л тэрнээс чинь одоо л аль бодох л одоо авиаш билэг одоо өмнөх чадвар юу байдгийг одоо тэр гал үзүүлэх гээд тэгэл ажиллаа сайн хийгээл тэгэл тэгээд 75 онд одоо шалгуур малгуур их чигцүү байсан тэгээд тэр наац таарч бид нэр одоо пилацин курс би одоо явхаар болж байсан өвөн баяр одоо тэгэл миний ажил амьдрал маань энэ хоттой энэ үйлдвэртэй ерөөсөө одоо 42 жил амьдарч байгаа шин тэрэд тэгээд пилацин курс 76 онд яваад 76 онд төгсөрчээ 75 онд явчихад тэгээ энэ үйлдвэрт л одоо ажилласан та. Тэгээл одоо гавьяаны хамралтыг авчгаад өрөөгдүүдтэй одоо ачээнэр зуучуудтай сайхан л амьдарч одоо гэж өдөө хүрч байна те. Та яг анх Эрдэнэтэд ирэхэд хэдэн настай байсан бэ? Би 20 гаруйхан настай байлаа. 20 гаруйхан настай тэгээл цэрэг салагдаж ирсэн дараахан шүү дээ. Би 20 гаруйхан настай. Тэгээ ер нь Эрдэнэт ирж байхдаа бас их хүний амьдрал их сонин шүү. Ер нь өөрөө тэгж энд илгээл тавах зүтгэж ирсэн хоёр тус цаанаас нь гэр бүл үр хөөхөд сайн ижилтэй болох гэж бас тийм зург төөргөнч тийм байсан юм. Замдаа би автобусны дотор тэр хань ижилхэн миг танихгүй байж байгаа дэрэнд явандаа танилцсан байх лээ тий. Зайн ам байгаа замдар гэдэг шиг оо. Тий, зайн ам замдар ихчээс та замдаа танилцал одоо энэ тайл бас л 42 жил амьдарчихсан тий. Аха. Хойлоо цугаа тэр нэрнээс бит хоёр ямар урд нь би нэ таньдаг биш биш хойлоо нийлж одоо тийшээ явъя гэж бодлоо гэр орноосаа гарсан биш ерөөсөө тэгж яваал тэгэл дааралд. Одоо та өр хөхд хідүүлээ очицээ ам бүл хідүүлээ алсан байх. Одоо шин би чин одоо 42 жилийн доторч одоо 3 хүүхэдтэй маань хамгийн том хүүхэд одоо энэ үйлөө бас л нэг үйд амьдсан уурхачин гэхчээр одоо үйлдвэрт одоо хавэг инженери гэдэг багуу маань ил уурхад өрмийн машин шийдгийн охин маань одоохондоо төр гэрт байна. Бүгдийн л одоо энэ орон нутгийн Эрдэнэт гэдгээр л овглолоо шүү дээ. Эрдэнэ хэрдэн сайхан Эрдэнэ туяа гэж энэ сайхан нэрийг бүгдэд нь өгсөн. Бүгдээр одоо сайхан одоо би чинь ачаа өрнөж байхад 11 болсон ба шүү дээ. Хойлоо ирж ирсэн одоо энд амьдрах гэж ирж ирсэн ч одоо 11 ачаа нэртэй одоо ер нь 17-8 болсон тийм үнэ. Өнөр алуулаа. Тийм өнөр алуулаа. Би таныг бас нэвтрүүлэх дуурахтаа түүх сэргээсэн дурсамж хөглсөн сайхан фото зургнуудтай ирээрээ гэж хүссэн. Тэгээд манай тогтогтлаа ах маань бас сайхан гой гой зургнууд авчирсан байна л да. Тэгээд эргээд 1975 он лөө 76 он лөө ингээд орё гэхээр яалтч хүн зургнууд чинь тийм л дээ. Одоо ер нь үндсэндээ нэг зураг түүх өгүүлнэ гэдэг шиг л одоо тэр үеийн одоо зургнууд хар зургнууд ч одоо бас л түүхэл юм л да.
гэр нь одоо ямар улсуудтай хамтарч байсан, ажиллаж байсан, ямар удирдлагууд байсан, ямар хамт олон байсан, одоо тэр үе одоо элвэлтийн эзэд шилдэг залуучууд гэж байгаа шүү дээ бид тийм ээ. Хоёулаа энэ зургнаас их. Тийм. Энэ зург маань 74-аас 75 онд одоо анхаатаа ирчээд нөгөө промбазд одоо сан техникийн туслах гэж байлаас нэг Орос Александр Александр ус хийсэн Орос баргидтэйсэн. Тэр үеийн Монгол баргидын дарга нь хишигт гэж юм байсан. Одоо энэ байгаа улсад Монгол баргидын одоо хамт олон тэр үед одоо социалист уралдаанд одоо төрүүлчихэд туга авчихад одоо зурга авахулчихсан. Энэ ч одоо 75 оны хавар зураг. Энэ бол бас их түүх үүсэн. Нэгэн жил эргэлтээр ирчихэд одоо тэр намар нь да 10 сарын тэр нэг удаагүй байхад энэ илэлтийн одоо тосгонд илэлтийн 3 дугаар байр гэж байсан. Тэнд одоо илэлтийн байрны хөвөдөнд тахгуулсан зург байна. Та чинь волейболын спортын мастер хүн тийм ээ? Тийм ээ. Би одоо манай багийнхан нь нөхдөдтэйг одоо их олон жил тоглож найз бүтээхэн хүрээндээ үдээсрэгийн өрсөнд би баярлаж байна шүү. Волейболын спортыг би одоо бараг 40-50 жил одоо тоглож байна. Энэ 75 онд Эрдэнэ дотын одоо тэр үеийн Эрдэнэ хорооны анхны шигшээ баг волейболын. Одоо энд одоо санжимт батлагчтай анхны шигшээ баг гэж байдаг. Одоо ч гэсэн дээр зарим нэг тунх байж л байна. Мөн 75 оны хавар одоо тэр тэмцээнд төрүүлж ирчихээд одоо энэ илгээлтийн байрхан тэр байж чинь бид нар чинь нэг илгээлтийн эз чинь одоо зүг хавар мар чинь мод тайрн зүлгжүүлэн тэгээ тэр үеийн удирдлагууд одоо эвлээ хорооны дараа бүрүүдэрж намайн дараа баасан зэвэн дараа ванзрагч гэдэг юм тэнд дарга нартаа гахгүйсэн бидрэг одоо сайн одоо тамирчид нэг өөрөг мөрөг сайн байдлуусан бэлэлсэн гэж гарсан гэж одоо тусгалын зэрэг гахгүйсэн байдал. Энэ нэг сонины. Энэ болохоор манай хүний чинь Цэнжэ Нарынчим гэдгийг бас л одоо би түрүү хэлсэн шүү дээ. Хэлсэн үйлдэл руугаа ажилчин. Горбачев даргад 81 82 онд хэлсэн үйлдэл зочилж явахдаа ахуулсан зураг юм байлаа. Энэ бас их төвхтэй. Бас өөрөө хамгийн гол нүрдтэй шууд орсоор одоо хоорондоо ярилцчихсэн юм зург байдгийн. Ер нь бол хүмүүс ярьдгийн Эрдэнэ чинь дөнгөж төрч хурж байгаа залуухан хот тэгээ тэр утгаараа түүхэн ч гэсэн их залуухан байгаа. Гэхдээ Эрдэнэ хотын тэр түүхийг анхдагч нар маань Эрдэнэ хотыг үүсч хөвчөхөд одоо гар бие оролцож явсан. Тэр хүмүүс л одоо яалтч хөө тодорхойлж байна. Тийм л дээ. Би одоо Эрдэнэ хотыг ярьж байхад ерөөсөө энэ одоо бид нар горд гэж яриад байдаг шүү дээ. Энэ хот маань одоо энэ нэгдүгээр микрийн хідэн төвөн байсан төмөр каркастай төвөн дөнгөж одоо барьж ирсэн орс сургууль нь бол ашиглалтанд орсон байсан. Аа ий шиг энэ хороолмор бол зилүүд. Одоо тэгэл ерөөс анхны ерөөс холбоо эмлэг банк санку одоо юу худалдаа гэсэн одоо жижиг одоо байгуулгаж зөвхөн одоо нэг богоон ч гэх юм уу жижиг байшин ч юм уу одоо салбараа дөнгөж байгуулж ирсэн. Тийм л нэг ята ажил ёстой өдөр шөнөгөл ундарсан одоо орос зэргүүд ихтэй монгол зэргүүдтэй одоо энэ зэрэг ангийн одоо 110-111 гэдэг байгаа барилгын банкуд чи ирчих. Ер нь л их ажил буцалсан ерөөсөө нөргөнсөн машин дээр нэг зав зүрхэн байхгүй одоо хүмүүс нь ч гэсэн ерөөсөө тэр л ажлын төлөө ярьсан. Тийм л газар байсан одоо ерөөсөө. Одоо миний нүдэнд бараг л харагдаж байна одоо тэр үеийн залуучууд. Тэгэл бид нар чинь одоо илгээлтийн эзэдгээл одоо тэр үеийн чинь одоо нам төрийн байгууллагч гэсэн одоо тэр үеийн залуучдын байгууллагч бас их нэр хүндтэй айгүй их юм бидний өргөн шат ярьж айц боломжоор нь хангадаг тийм байлаа шүү. Нэг илгээлтийн байр ихтэл одоо 3 4 одоо тэгээ бүхэн хамнжинд нь тэгэл орой өрснө хоол унд байлаа залуучууд ямар ядрах юм биш орой орой тоглож надад ингээл өхөөл тэр нь одоо энэ хавьд нь зилүү тийм энэ уул маань одоо дөнгөж хөндөгдөөгүй зилүү уул одоо геологи хам зөвхөн одоо тэр дээж нэхэхгүй нэг тийм түнэл маягийн мохц нь тэргээр нь бид нар одоо сонирхч үзчихэл байлаа бүр нэг сайхан модтой ногоон уул байлаа энэ чинь одоо хөндөгдөөгүй энэ уулыг л одоо эцэгнийх энэ уулнаас л одоо Эрдэнэсийн сон хэлмийн гаргаж авна гэж ингээл явчихсан. Бүтэн байгуулалтын үйл зөвхөн барилга үйлсэл хотын төлөвлөлтийг буюу яг энэ микро районыг яг ийм шийдэлтэйгээр зохион байгуулах зураг төслийг гэдэг юм уу? Ерөнхий төлөвлөгөөг нь ер нь тухайн үед хин гаргаж ирсэн юм бол тэр үед ч нэг одоо нэг дорж хот өгөөч одоо ерөнхий төлөвлөгөөр гэж хүн байсан. Тэр хүн гаргаж ирсэн болов за тэр хүн ерөөсөө ямар ч асан тодорхой ажиллаж байгаа. Ер нь голцоо бол энэ манай энэ хотын төлөвлөлт энэ юу гэж чинь ерөөсөө зөвлөлт бод уусын тэр одоо барилгын яам
одоо тэр барилгын стресс гэж яадаг гэдэг өдөрт газар гэдэг үүтэй тэд нар ч ерөөсөө бүр хэдэн жилийн өмнөөс одоо төлөвлөлт мөлөлтөнд хийсэн зохион байгуулсан тэндний микро эндемикэр барин энэ тим барин гэдэг нь зург төсөнд гаргачихсан. А манайхан бол хамтар зохион байгуулж ажиллах тийм л үүтэй. Миний ойлголтоор бол яг л тэгжсэн. Эрдэнэт хотын хамгийн одоо түүх гэдэг юм уу дурсам цэргээдэг хэсэг альгийг бас та нэрлэх вэ? Би энэ одоо энэ өндөрлөг гэж яриад байсан шүү дээ. Нарийн өндөрлөг. Энийг бол их сайхан болом их сайхан гоё дурсамжтай газар гэж боддгийн. Зүгээр бид нэр зүгээр өөрснөө ингээд яваад ингээд хангаал хараад ирэх чинь бүгд л энэ замаар явж байсан амьдралаа хөөхгүй ингээд тэр эмнэлгийн хоош ингээд өгсөл манайх шин 6-аг энэ 206 дэсэж ч энэ хүн шилэнгийн урд тэгэл ингээд аршаа явж явах одоо ингэж явах миний одоо их явдаг их явж исэн газар заримдаа тийш их амьдрал их янз янз байдаг шүү хөөт мөхт эмгэнүүлэг тэгт надаа тэгэл велосипед жолооч гэдэг чинь айгүй хүнд ажиллаж шүү дээ ялж энэ юм тэгэл агаа хөөт эмгэнүүлэг төвчгэр чинь эрэг тойрж очин одоо тэгэл ингээд холбоогоор дамжин шилэн ресторан руу холбоогоор яваад ингээд тэр чинь их дурсамжтай шүү одоо бидний одоо тэгээ нэг хүүхдүүдээ аваад одоо энэ хүн ч одоо энэ уртлын уул муул чинь бас нэлээ юм одтой удаараа гол муул бас нэг жоо юм уустыг бас зүлэг ногоо сайтай одоо нагтай байгаагүй одоо цанын бааз гэдэг байгаа шүү дээ тийм ээ энэ хойтлын аршаан одоо энэ хойтлын имлгийн артлын юм чинь одоо жимсэд өгөөд ич чинь гүзэлгэн дүүгээд ич чинь хүүхдүүдтэй бас ер нь хоёр талдаа хойшоо гарахад ер нь ногоон цэцэрлэг ногоон байгаль юм чинь үгүй их сайхан байсан ер нь хотын маань аль ч хэсэгт хаач явж ирсэн дурсамжтай сайхан та бол анхдагчны нэг тэр учраас анхдагчдын одоо бүтээл тойролд анхдагчдын уулзал зөвлөгөөнд бол очдог байх. Аа ер нь одоо анхдагч нар ер нь цөөрж байгаа гэсэн бас нэг юм зүйлийг ахмдууд их ярьдаг болсон байна л да тий. Ахмдуудаас анхдагч нараас юм авч үлдээчээ тэдний асуудлыг бас энэ хот шидээсээ ерөн баг багаараа цөөрж шүү гэсэн асуудлыг ч их хүндэр тавьж байна. Тэгвэл яг хөө энэ ч боддоо чи одоо тэр үе 21 аймаг хот болгон жигээр бүхэл юмнаас илүүлдэж зохион байгуулалттай гэнд чи юм сайхан сэжигсэн залуучууд одоо дөнгөж зарим амьдралдаа орж исэн зарим нэр амьдралдаа эхэлсэн энд амьдрах гэж ирсэн одоо уусч өдөөд одоо 60-70 зарим нь 80 гарсан сайхан тогтсон настай хэсэлцүүд нь ирсэн одоо хорвогийн мөнгөсөө үзүүлж маш их байгаа шүү дээ. Тэд нар чинь зөвхөн л өөрийнх нь ганцхан бодол сэтгэлтэй л ирсэн энд амьдрах энэ хот үйлдвэрийг цогцлон байгуулах өөрийн амьдралыг дэвшүүлэх юм сайхан нэг хоёр тоо бидний нэг зорилго нь бол энэ илгээлтийн эцгийн одоо тэр үүрэг хариуцлага өрөө гэж одоо байсан одоо тэр үеийн дугаараа нарийн бичгэн дээр зэтмал дараа нүсгээрээ тэгэл тийм надад сэтгэлийн их хөдөлгөөнтэй цоглог тэгж ажиж амьдарч ер нь тэгээд хүмүүс их ирсэндээ тэгээд яг зарим ч одоо бас цаг зуурын төр зур ажиллаач юм уу эсвэл ингээ айл ингээ янз янзын хүмүүс цан арын шинтэй уусаа байгаа шүү дээ олон газараас ирж байгаа юм шиг түү ер нь тэгэл үнэхээр ажлын амьдрын энд одоо би сэтгэл зүрхээр зориулж ирсэн улсууд нь л одоо үлдчихэд одоо энэ ахмдуд болчиход байгаа юм шүү дээ. Тэгээд эднээс уулна уу гэж сонсвол яарэ өдөл хүмүүс өөрийнхөө дурсамж өөрийнхөө тохиолж ирсэн тийм баялаг одоо тийм надад ярилаа. Тэгээд та анхдагч нар дотроос өөрийнхөө 40 жилийн хугацаанд хамт ажиллаж байсан хамт олон дундаасаа хүндтэй хүндэлж явдаг хүмүүсээс бас хуваалцаж. Төө байлгүй хаа. Би одоо төрөө хэлсэн 56 гуулаа ирсэн 5 уу 6 амьгтай ирсэн. Тэрнээс одоо 7-8 хөлдчихэд байна. Одоо нэг даваа гэдэг хүн байгаа. Одоо энэ төр намын одоо байр нь юм гэж байгаа дэнжтэй. Манай Стамбул гэж одоо гавьят байна. Энэ минь байна. Бидтэй цуг эсвэл бит хоёр цуг пилацийн курс цуг явж байсан. Бас насаар хойлоо дээр пилацтар байлаа. Манай өгсөн байна. Ошаа алтан жимэг гэж байгаа одоо. Ингээ энэ цөөхөн улсууд одоо байна. Эднэр одоо хаяа бид нар чинь уулзах гал ингээл ерөөсөө сүйд болол гэхээр чинь одоо кичнээ юм болно гэж нөгөө хүүхдүүх яран зур хөргөө үзэн залуу замдан байснаа яран. Одоо бид нар шингээд хайл уулзаад ингээ ярахаар айгүй их тийм ахт өнөрөөс жилүүл юм уу тийм тогтно одоо биес ус мөрөөсдгий штэ. Энд шиг илгээлтээр анх ирсэн курст хамт цог явж ирсэн улсууд ингээ тэр үе одоо энэ хотын хүүхдүүдээрээ харж тиймээ амьдэрсэн. Тэгэл өглөө бид нэр чинь хоолтой хоолгүй ингээд ажилдаа гараад явна цаг нар гэдэг чинь одоо үшиг энэ үйлдвэр ажилчны буян бол бид нар чинь цаг нар маш нарын байдаг шүү дээ одоо. Ерөөсөө цаг бол 15,000 өмнө ажилдаа очисон багт. Аа. Хоолцнараа бид ажилдаа гарах билэн багс. Энийм яг тийм хэд хэд зүйл хийж гүсэн.
Манай Эрдэнэ хотын яг хөгжлөн хідээс хідэн онд их агцтай хурцтай явагдсан юм байна. Одоо хотынхоо өнгийг харуул сарцсан гоо. Би одоо Эрдэнэ хотын хөгжлийг ер нь 75 оноос ер нь 85 он хүртэл ерөөсөө 10 жилийн дотор маш ихэрчм хөгжлөлтөй явсан. Бод байгуулалтын маш их одоо гэрчмтэй. Тэр үед ч одоо зөвлөлт бодолд гэж байсан шүү дээ тийм. Тусламж их байлаа. Тэгвэл манай энэ хот тэгж их хөгжсөн. Тэгэл ерөөсөө 90 оноос хойш бол тэгэл одоо юм хөгжлөлт цогцлолт ер нь саарсан шүү дээ ерөөсөн. Одоо Эрдэнтеэр авгалдаг Эрдэнтийн төлөө гэсэн зөрхөн цохилдог ер нь Эрдэнтед байгаа бүх хүмүүс. За Эрдэнт төдөгөл Монголын арт хүмүүс бас Эрдэнт үйлдвэрийн талаар шууглаа шүү дээ тийм ээ. Оросын тал одоо өөрөө эзэмшдэг 49 бай Монгол төвлөө зарлаа авсан аваагүй гэх энэ асуудал. Магадгүй та энэ үйлдвэр 40 жилийн хөдөлмөрийг зориулсан үний үед яаж хүлээж ав? Эрдэнт үйлдвэрийн одоо тэр 49 манад Орос гэдэг манай тодлцсон гэдэг ингээд яриад байгаа. Би тэнд бол Монголд л үлдэж л явбал би тэнд баяртай байгаа. Монголд л ашиг нь 49% ашиг гэдэг юм уу? Их их юм шүү. Тэрийг одоо хэн нэгэн чинь нэгэн хүн зөвхөн Монголд л дотроо одоо үлдэж байгаа л одоо манай эдийн засгийн маш их тус нэмэр тийм үү? Баяртай хүлээж авч байгаа. Зарим нэг асуудлыг цаа мэдэхгүй байна гадуур ярьдаг шиг. Гэхдээ сэтгэл зүрэх Эрдэнэ төлөвтөртэйгээ сашгүй албатай очиж. Оо тэгэлгүй байна. Энд чинь одоо бараг л одоо энэ чинь чех дасгүй тоби болгоно л одоо бид нар чинь өөрснөө хийж өөрснөө яаж яасан гэж одоо манай нахмдууд ярьдаг шээ. Би энэ барилга чинь хундаа мэнгэ тавьж байсан. Би энэ тобиг нүрж байсан. Би энэ бодгийг хийж байсан гэдэг чинь тэр чинь үний юм байгаа байхгүй юу? Үнэхээр үний. Тэгэхээр бид нар яг л тийм сэтгэлээр л ханддаг шээ. Энэ отод чинь энэ байгууллагууд чинь. Одоо тэгэл гадна дотлоор хог мого хаасгсан, нэнд найрагтаа суулсан, гунсан, гунцсан, хевцэн тийм үсүүдийг харахаар өрөвдөд дандаа залуучууд л байхын тэг өрөвдөд байгаа юм шиг тийм шагн. Бид нар өөрснөө сайнтайч тийм гоё биш тийм залуучууд тийм бүтээсэн чи биш. Ер нь тэрийн үеийн нийгэмч тийм сайн байсан бах. Бидний чи итгэх бас сайн байсан бах. 40 жилийн айн баяр наадам одоо удахгүй болох гэж байна. Танд урилга ирсэн үү? Та 40 жилийн айн хүндэтгэлийн ажиллагаанд оролцсон уу? А 40 жилийн баяр наадамд дандаа урилга ирээгүй. Гэхдээ би баяр наадам үзнэ. Үзлгүй яах вэ? Одоо миний хөсөн хүлээж байгаа бас л нэг юм шүү дээ. Одоо тэр нь одоо бөхөө үзнэ, мороо үзнэ. Одоо тэгэл баяр наадам одоо ёстой жана тойрон шүү дээ. Хошуура эдэн. Одоо би ч одоо бараг 40 хэдэн жил одоо энэ баяр наадам үзээд байгаа шүү дээ. Анхны үеийн баяр наадам одоо энэ тосхон гэж ярьдэг шүү дээ. Тосхны урд талд Баян цагаан баг. Тэгээ Баян цагаан багийн чинь урд талд байна. Замынхаа урд талд ийм хийжсэн анхны баяр наадам биш. Эл одоо задгаа дэмж одно гоё өдөрний сумын наадам шиг байдаг шүү дээ. Тэр шиг хийж илээ шүү дээ. Хийжсэн. Одоо бол юу төвцэн гэлтэхүрэлэн таасан хот шиг болчихсон. Тэр шин тойрж явна, хошуура эдэн, тэгээ янз янзын цохон багалтай юм үзэн дээ байгаа шүү дээ. Тэр шиг үзлгүй яхаа баяр наадам үзэн. Би өөрөө баяр наадам үзэх бас энэ би төмөний дурдсан миний одоо цог илгээл дээр ирсэн зарим наад нөхдүүд маань одоо хот хөрөө энэ тэнд одоо амьдэрдэг л да. Тэндэр шуусаа ээлж бүгдээрээ нийлээд одоо ингээд бас нэг хэдэн өдрөл ярьж хөөрөх их сайхан бас тийсе ятал хүлээж шүү дээ хэдэн өдөр ярьж хөөрнө тэгэл та өөрөө дэлхийд танигдсан үйлдвэрт ажиллаж насаараа одоо энэ үйлдвэрийн төлөө зүтгэсэн хүн таны хань бас дэлхийд данстай үйлдвэрт одоо ажилладаг гэхээр их сайхан гэр бүл юм шиг санагдлаа л дэр би үйлдвэрт одоо 28 жил ажиллаад байгаа юм хамгийн гарсан тэр үед одоо нэг мэржээ шалтгааллах өвчин гэж байдаг юм а тэргээр гараад одоо тэгээ сайхан тэгээд түртэ гараад ингээл яж л та. Тэгээ залуунаасаа тэр үйлдвэрт ажиллана гэдэг чинь одоо их тэр үе одоо өөрийн одоо юм тийм бахархалгай байдаг шүү дээ одоо. Ялангуяа би тэр үед чинь тийм бараг л одоо ер нь хүнд олдшгүй тийм мэрэгжил олоод авсан юм шиг би бахархчихсан. Ухаасаа тийм байсан шүү дээ. Велазин жолооч гэдэг чинь бас их тэр болгон аавын хүүхдэд нэг олдоод байдаг шүү дээ. Тийм тэр үед шүү нэр. Би бол нэг л бахархж байгаа. Одоо ч гэсэн бахархчаад. Одоо тэгэл миний хүүхдүүд одоо үйлдвэрт ажиллаж байна. Одоо найч мач нар ч одоо төрөөсөөс эхлээл сургууль муугла төгсөх гээл юм чинь. Надад бас тэгэл үйлдвэрт орчих юм бол одоо 3 үед амжих шууд одоо үйлдвэр болох гад байна. Уурхач болох гад байна шүү дээ. Билаз гэснээс 74 онд таныг анх ирж байхад ямар нэртэй билаз байсан бэ? Одоо бол их өөр өөр болчихсон. 74 онд амьд гэсэн одоо Оросын билаз 564 гэж наад 45-ны билазтай байлаа шүү дээ. Тэгээ эн чинь одоо нэг бид нар ерөөс анх төгсчихвэл бид нар чинь 25-аад анхны курс төгссөн ята нан зарим зурнаага тэгээд нэг 12-3 хүн шах тастраа гэж одоо нийлэн уурхай хилдэж байгаа шүү дээ. Тийм уурхай барилга байгуулсан юм шиг.
Тэгээд чинь бид нар чинь тэнд 2 жил одоо хөрс суулалт хийснийхаа дараа 78 онд энэ үйлдвэрч ашиглалтанд орсон шүү дээ. Тэрнээс өмнө бид нар ажиллаж байсан. Тэгээд наад олсын энэ плац гэдэг чинь тэр үед бас л 2-3 давхар байшин шиг их л том харагдчихсан. Одооний энэ 180 тонн одоо энэ Катмандуудын энэ одоо Япон юуны плацын дээр гэдэг бол наад чинь нэг хург шиг л байгаа шүү дээ. Тэр үедэл маш том техник байлаа шүү наад чинь одоо бид нар. Энэ бүр ч одоо энэ уулын шараг гэж их цөөсөн дөө. Тухайд плацын дугуй бас хүмүүс их харах гэж Тий, одоо наад чинь аа 2 м шхуу, би чинь 1.82 м өндөртэй үйш нь. Наадлаас өндөр байдгүй 2 м шхуу өндөртэй байсан дугуй чинь хагас тоон жинтэй. Одоо чи энэ плацын дугуй бид нар одоо техник одоо яг суурлуул тавиаггүй одоо тэр шах тасраад гардаг хийж яхад бид нар гараар наад плацын дугуй одоо хийдэг байсан гэж боддоо. Асал одоо лист төмөр мөмөр одоо тавуудаар тосолцоо одоо байлгын доон момор ингээл хийж одоо тэр үед гадаа гараажтай байсан бас л юунууд нь суурлуулаагүй байсан дотор гараж мураас баригдаагүй байсан бас л нэг л хүндрэлтэй байсан амар ороод байхад бид нар бүх юм гэдэг л өөрснөө гараараа хийдэг л байсан. Их сайхан тий. Дөө тэнд чинь бид нар түүртэд байх юм байхгүй шүү дээ. Тэгээд ажиллаа хийгээл тэгэл машиндаа суугаад асаагаад гарлаа. Яруусо тэгэл шитгэл сулуучж байгаа шээ одоо тэгэл 8 цаг одоо тэгэл тэр шорго зөөгөл эргэл ингээл явна гэдэг шээ арай буугаад байна тэгэл би хөнгөрөл өвччих усан дараа дэрн гараа дэрн би хөнгөрөл тэгэл тоглоомоо эргүүлээл волейбол тоглох гол тэгэл хөөцөлтэй олголоо Эрдэнэ төвлөр та 40 жил ажиллахта хэдэн үеийн дарга нар та хамтарч ажиллав 2078 жил ажиллахта би нэлээ олон дарга нарыг өчсөн одоо орос захирлууд хамгийн сүүлд одоо монгол захирлаас одоо атган билэг захирал байна. Дөрлөг зүв захирал байна гэдэг. Ингээ хойшоо одоо л лавсан захирал орлог захирал байсан шүү дээ манай лавсан гэж хүн одоо бүр ангадагч одоо бид нэр үйлдвэрлэл ангадаа яхаас өмнө одоо энэ чинь одоо Эрдэнэ үйлдвэрч нь одоо говьд одоо аппарат гэж байгуулж ирсэн тэр үед. Миний мэдээгээр ямар ч нэг 10 захирлын нүр үтсэн байна. Хэлсэн баг тий. Энэ зорган дээр ингээд Орсын бскуучуд ингээд ихгүй Монгол дэлмэс чинь Орс хөтлөлт Монгол дэлмэс гэсэн. Өвчний л одоо нэг Суарын баргадыг одоо бодгочд байхгүй тэр үе одоо би хэлсэн шүү дээ Орс усад маш их одоо байсан маш энэ 75 оны 4 сар гэж чинь одоо баригаа дахсан бодгочнгууд шүү дээ маш их дайчин одоо тэгээд хэлэхсэг наад октоодын чинь одоо ажил амьдрал одоо гард нь одоо хөл дөгөө зааварлж одоо хоолунд зааж өгөх алдын алгаас нь хоолундын одоо яаж хийх вэ гэдэг хоолунд төртөл зааж өгөх гэж ингээл бүх юм тийм тотон Монгол дэл өмссөн сууч илгэсэн харин тийм их тотон илгэсэг болсод байсан шүү наад бол тэр үеийн мэрэгчлэнгүүд гэдэг чинь үнэхээр хүнд юм сургая заа чид одоо энэ хүнд одоо энийг ингээ заагаад өччих гэсэн тийм сэтгүүлтэй их сайхан тийм уулсууд байдаг гэсэн юм. Энэ уулсууд маш их мундаг одоо агуу уулсууд ч гэсэн орсоор уулсууд ч одоо манай энэ Эрдэнэ хотын чинь ерөөсөө үндсэндээ бол орсууд одоо орс ахнаар маань одоо байгуулсан шүү дээ. Бид нарт маш их юм сургуулж өгсөн одоо бид нар ч одоо боловсон хүчин бол манай монголчууд өөрснөө л одоо баг бие даагад үйлөрөө аваа явж шүү дээ. Тэр үед л орсод үнэхээр их юм сургаж гисэн. Өөр ихтэй байдаг бүх болцоо эрдэм мэдлэг одоо тэгэл ахуй амьдралын тэр юм хүн бүх юм л өчсөн шүү дээ. Болцогтой хүртэл аяга шанууд тавг одоо унтчихсан ор дээр юм хүмүүс заа мөнгөтэй мөнгөгүй тэгэл ингээл шам маа энэ тентрэг ингээл өгдөг байлаа шүү дээ. Тийм л одоос. Баяр ёсоол наадан болно ингээл уурын ингээл орж ирэл Монголынхаа цагаан сараар уурын тэгэл ястаа яг бид нар ёс цагийг даах гал тэгэл ууд мууд юу байд энэ төрлөд идэж уух гал янз бид нар ч олсон дээр ороод тэгэл яал байдгаараа тайлал ерэн сайгүй сайхан тийм л нөхөрсөг найр ёсоол энэ нэг л гэрүүл гэсэн үг байхгүй ерөөсөө тийм одоо Эрдэнэ хотын 40 жилийн аяг тэмдэглэн өнгөрүүлээд баг маргааш нас нэхлээд бид нар ер нь олимпийн уур амьсгалаар амьсгалах ах тавур бас спортод ээлтэй хүн Эрдэнтеэс бас чамлахааргүй олон тамирчид бас олимпиад явж байгаа юм билээ. 8 тамирчид явж байгаа гэж би үзэгтэр ойлсон. Би саяхан тэр 8 тамирчид манай одоо Эрдэнтийн одоо ор овгулдаг хангар дээр овгулдаг тийм ээ. Тэдний одоо амжилт гаргахаас илүүж баярлж явдаг үржил залбирчил явна даа. Манайх ямар ч амжилттай энэ жил бол нэлээд олон медальтай ирэх байх гэж би бодож байна. Эрдэнт. Эрдэнт хангард гэдэг нэрийг бол ер нь дэлхийд гаргандаа ер нь гаргачих жоо шүү дээ.
гараж явж шүү тий. Энэ та хаана вэ? Гадны улс оронд л явж. Энэ чинь юу юм л да. Самарканд хотод. Би чинь нөгөө Белачин гүрс Узбекийн Ташкентийн Самарканд юу Альмулек гэдэг нэг чихэн хотод гүрсэл өгсөн. Бид нар аялаар явж байгаа Самарканд хотод. Аа. Одоо тэр үеийн одоо сайхан залуучууд шүү дээ. Одоо байхгүй үгүй үгүй танихтгаргүй үгүй болж байгаа юм шүү дээ. Ийм сайхан залуучууд одоо. Аа. Хүнийг өрн залуу нас их сайхан чимдэг. Залуу нас юусоо хүнд амьдралын бүх сайхан дурсамж түүгийг үлдээдэг гэдгийг бас залуучууд маань зарим үед ойлгохгүй, зарим үед их ойлгохдаг юм шиг байна. Аа, тэр ойлгохдаг бах оо заримдаа тэгээд ойлгохгүй уусч байдаг л бах. Зарим уусууд нь бол тэр заавал ер нь бол тэгээд тэр үений чинь өөрийнх нь ухамсарл мэдэн шүү дээ. Тэгэл гэр бүлийн төлөвшлөөс гарчаа тэр хүүхдүүдийн сурлан юм яажин тэр айлын гэр бүлийн төлөвшлөөс тэр хүүхдүүд шууд хамаардаг. Хамаарна шүү дээ, тийм ээ. Тэг бас одоо ингээ яриад байгаа. Одоо энэ сүүлийн тэр удам судар одоо тэр хань ажилтай болохоор хүүхдүүдтэй яваар тэр удам судрын судал гэдэг чинь их үнэтэй зөвлөгийн үнэтэй байгаа шүү, тийм ээ. Тийм юм чинь бас үзад гэр бүлийн болцохтой маа гэж тийм юм тийх ястай байгаа л гэж. Манай Эрдэнэт өөрөө их тийм сайхан газар нутаг гэж хүмүүс их бэлгшээдэг. Эрдэнэтэд ирсэн хүн бүрийг илгэсэг дотноор одоо уул ус нь хангаад дэлхийн хүлээж авдаг. Эрдэнэтэд ирсэн залуу гэр бүлүүдийн амьдрал их сайхан өдөө дэшээ тэгшдэг. Их сайхан нутаг л гэж ерөн хүмүүс их ярьж штэ. Би бол энэ чинь өөрөө төрсэн орон нутгатай мөрлөө би энэ чинь өөрөө төрсэн нутгчгээр бодож яадаг штэ одоо ярьж. За зарим улс одоо манай нутаг манай уугаар би нутгийн хүн гэж ингэж л найз нөхдөө те. Би өмнө айлхын одоо тэгэл одоо үдээс 40 хэдэн жил болохоор унган биш ч гэсэн одоо уулын юмд нутаг энд амьдраад. Төрөөгөрчсөн төрсэн юм шиг. Тий, тэгж л одоо ажил амьдрал бүх юм энэ амжинаас үсгсэн болохоор над энэ чинь холд гарга. Холдоод явлаач яасан тэгэл ерөөсө нэхэд тоонол эндийн сэнг нутгийн эрдэнтэй ингэ санаал хүрээд ирж байгаа юм чинь. Тийм ээ. Нутаг оромдогоо би явж л би одоо ус амьдрал өндөр анга сум шүү дээ. Нутаг оромдогоо явна. Нэлээ алсан. Тэгэхэд тэнд бол нэг өс төрсэн болохоос өсөөгөө болохоор мэддэг. Энд болохоор ажил амьдрал хамаг юм энд өнгөрөөсөн болохоор энд чинь. Айгүй одоо би энд энэ говьлда байна уу, тосгонд байна уу, гордод байна уу маахгүй эрдэнтэд л байж байгаа л тэгэл. Тэгээд чи бодтоо би одоо ингээд сая энэ хинтэй аймгийн авраг тасан дамраад ирлээ л дээ. Аршин суулд дамраад ирэхэд ямар тэндийнхэн таньдаг хүн байх юм биш. Эрдэнэт рүү ороод Монголоо суудагсан машинтаа суудагсан багзаалаар нашаас ороод ирэхэд таньдаг уусатлаа гаш штий. Ярьж хөөрдөг юм ди. Ер нь тэг ингээд нутагшчтл юм байна л. Энэ олон газараас ирсэн уусууд одоо тэгэл олон янзын залуучууд ч одоо бүгд нь яг миний үе болсон бүгд л мөчөссөн юм шиг. Одоо би хаашаа ч явахгүй. Одоо энд аюул одоо яшаа тавина гэдэг шиг л одоо энд ингээд сууж байгаа юм. Та ахтарч нартайгаа их ойр өгдөг хүн бах. Ахтарч нар ер нь одоо яг юу хүсэж байна? Тэдний бас нэг зорсон зорилгыг бид бас авч хэрэгжүүлэх юм байгаах. Бид нар их ярилцдаг юм оо. Тэмдэж одоо бидэнд бас их ажил үүрэг одоо төрийн бас байгуулагч мөртлөө бас маш их ажил үүрэг үзүүлж маш бидний төлөө маш их одоо ажил хийх гал зүтгэх гал явах гал заримд нь янз янз аргамжийн хөвгөн туугтал явуулах. Зарим яг үнний хэлэхэд ангатагч нар илэлдэж бол үнээр орхигдож яв. Ганц 40 жил ч биш арга 40 жил гэл бүгдийг сайхан болгочихгүй шүү дээ. Тэгэл одоо зарим нь болохоор үнээр ин одоо нэр орон гэргүй амьдрал нь хэцүү одоо өндөр настай болсон явж чадахгүй хөл гарнуудаа муутаа ингээл зэл залуу сайхан насандаа энэ дэрэж ажиллаж амьдарч л өдөө хүрчл одоо бас тусламж дитгэмж одоо хин юмгүй бүгд л байхгүй ингээл байгаа шүү. Тим дээр бас нэг тийм нэг дорын бүүнээр сайхан болгочихгүй ч гэсэн ер нь тэгээд энэ манай энэ төр цэцэрлэгээний байгууллага одоогийн удирдлага бол одоо ер нь бодлолтой хаалсын баг байгаар тийм ээ. Эдгээр чи ямар нэг олон жил хүлээхгүй шин нэг мэтгэл өдрөөс өдрөлтөл одоо юу вэ? Тэгээд бурхан гаранд л яваад байгаа шин энэ. Тэгээд баг байгаад ингээд өөр тэр нэг төсөв төлөвлөгөөндөө орулсан шиг тийм одоо нэг ангатаж хэлэлдээс тэр ахмадуудаа бас нэг тийм үйл ажиллагаа тийм цогц юм тийм юм явуулах болов гэж бодож. Ер нь явуулах байх л да. За баярлалаа танд. Тэгэхээр бидний нэвтрүүлгийн урилгыг хүлээн авч Эрдэнэтийн үзэгчдийн хүндэтгэлээ ирсэнд Эрдэнэт хотын одоо 40 жилийн түүхийг одоо бичилцэж яваа олон сайхан ахмадууд анхдагч нар бас байгаа. Тэдний төлөөлөл болж таас өнөөдөр ярилцханд үргэлжлээ. Таны гэр бүл сайн сайхныг хүсье. Ахмад үеийнхний маань анхдагч нарын маань хийсэн бүтээсэн үйл хэрэг
маш их юм а гэдгийг бас ярилцлагын төгсгөлд хэлхийг хүслээ. Тэгээд дурсамж бол тэр чигтээ одоо энэ түүхийг бол гэрэл зургийн хайснаал одоо буулгаж үлдээдэг. Тэгээд яг энэ гэрэл зургийг одоо бас авчирч манай үзэгчдээ бас сонирхуулсан байрлаа. Таны нандин сайхан үн цэнтэй зүйлийг бас буцааж өгье. Баярлаа. Үнэхээр их үн цэнтэй сайхан зүйл бол энэ таны 42 жилийн өмнөх одоо ажилд орж исэн үнэмлэх спортын мастер болж исэн одоо дипломоос эхлээл байгаах гэж бодож байна. Тэгээ таны гэр бүл сайн сайхан нэг үсэ. Танд бас цөөр миг үлдээе. Баярлаа. Та нар ч гэсэн одоо танай хамт олон энэ төлөвлөж хамт олон зүйл дотны төвшинлээ баяр юм энэ төслийг урьсаа төвшүүлчээ. Танд улам их амжилт яг үсэ. Тэгээд энэ ер нь одоо ганц надад тогтохгүй би та нарт хэлгээд энэ ахмдуудаа ер нь үгийн сонсч байвал ер нь хэл хэрэгтэй баг. Ер нь та нарын ажил амьдралд чсэн энэний хэрэгтэй үгүүд хэлээ шүү. Цаашдаа бас ахмдууд байгааг сайн сонсож байгаараа гэж. За анхдагч нартаа Эрдэнэ дотын одоо уугуул анхдагч нар илвэлтийн ерөнхийлөгчтэй холбоотой юм анхдагч холбоо нартаа энэ хөрсүүлдэ одоо энэ 47 баяр наадам төвийн бүсийн одоо энэ баяр наадмын мэдлэгээ хөрөө та нарыг урт удаан нас удаан жаргараа гэж өрөөё. Та нар энэ хотын шин бүтээн байгуулсан шүү. Та нарых шүү энэ хот чинь та нар бүтээн байгуулж та нар гар уурулснаас ийм гоё хот ийм сайхан хот одоо 40 жил боллоо. За баярлаа. Энэ сайхан үгээр энэ удаагийн хайрцлагыг өндөрлөж байна. Телевизийнхаа дэлгэцэнд ойртон сууж сувгаа солилгүй бидний арилгыг анхаараа үзсэн үзэгчдэд баярлаа. Та бүхэнтэй сайн сайхны хүсье. Эрдэнэ дотын 40 жилийн баяр наадмын үйл ажиллагаа бас эрт 7 хоногт болно. Энэ үйл ажиллагааг ус нэмдлээзийн уран бүтээлчд шууд амжилт үзэж та бүхэнд өрөх болно. Өнөөдөр нэвтрүүлгийн зочноор халтрын тогтох талаа өрөд оролцлоо.